Ерөнхий даяар минут бүрт 200 гаруй сая имэйл, 16 сая мессеж илгээгдэж байна. Үүн дээр телевиз, годамжны самбар, хэвлэлүүдийг нэмбэл толгой иргэм их мэдээлэл донд бид амьдардаг. Энэхүү асар их мэдээлэл донд бизнесийн компаниуд илүү үр дүнтэй маркетинг хийх зайлшгүй шаардлагатай тулгарч байна. Таарахын судалгаатай ялгарл үнц нь багтаг хүчгүй брендийг гаргаж ирээд л бүтээгдэхүүнийг үйлдвэрлэл тэгэл рекламаар зодож хүнд хүргэж байгаа систем харагдаад байгаа юм л. Тийм учраас одоо манай дээр Монголын үндэсний дотоодын юм хүчтэй ингээд брэндүүд гарч ирэхгүй шүү дээ. Үндэсний судалгааны MMCG компани үүсгэн байгуулагдсанаас хойш 17 жилийн хугацаанд 200 гаруй байгууллагын захиалгаар нийгмийн болон бизнесийн 100 гаруй чиглэлээр 500 орчим судалгааны төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байна. Олон улсын стандарт арга техникийн дагуу судалгаа хийж зөвлөх үйлчилгээ үзүүлж буй тус компани ерөнхий захирал. Үндэсний онцлогийг харуулсан үндэсний судалгааны компани гэдэг бол байх ёстой юм аа. Number 1 юм аа. Ямар том дэлхийн том судалгааны компани орж ирээд дээр хат хэцүү. Улсын хэмжээнд маркетингийн судалгааны чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 38 аж ахуй нэгж байгаа тухай статистик мэдээлэлээс харж болно. Судалгааны салбарт 2002 оноос хойш тасралтгүй ажиллаж байгаа Mongolia Marketing Consulting Group-ыг энэ удаагийн дугаараар танилцуулж байна. Ер нь бол анх байгуулагдсан манай үйл ажиллагааны чиглэл бол маркетингийн судалгаа гэдэг тухайн үед л зах зээлийн гэж ярьдаг гэсэн. Зах зээлийн судалгааны үйл ажиллагаа явуулах чиглэлээр байгуулагдсан компани л да. Одоо тэгээ 17 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Тухайн үед зах зээлийн судалгаа хийх гэж байгуулагдсан гэж ямар орон зай байгааг хараад эсвэл ямар зорилгоор одоо байгуулж ирсэн юм бэ? Бид нэр яг маркетингийн судалгааны хичээлийг бас тухайн үед их сургуульд үзчихсэн. Тэгээ зах зээл судлалын ангид бол орж ирсэн 98 онд. Тэгээ тухайн үед чи бид нэр 4-р курсын оюутан манай Бумэрд нь бас манай шинэ гэрэлгээд найз бид гурав энэ компаниг үүсгэн байгуулж ирсэн. Тэгээ байж хахад бол зах зээлийн судалгаа гэдэг зүйл чи өөрөө бид нэр зах зээлийн эдийн засгийн хилээд орцсон. За тэгэхээр ингээд бид нэрт бол энэ чиглэлээр одоо ажиллахад бол бас орон зай байна гэдэг нь бол тухайд мэдэгдэж ирсэн л да. Яг манай улсын хувьд л нөгөө хөгжлөн сул байсан болохоос шүү дэлхийд бол аль бүжээ их хол явчихсан салбар байсан. Тэгээд яг 2002 онд компани бүртгүүлж яхад бол энэ чиглэлийн компани бол ер нь баг Монголд байхгүй анхдагчд болж бид нэр бүртгүүлж байсан. Одоо бол яг зах зээл болон социологийн судалгааны чиглэлийн компани хуулийн этгээд бол 99 бүртгүүлсэн байт. 2018 оноос жилээдсэн байдлаар. Яг үйл ажиллагаа явуулж байгаа нь бол бага л та. Нэг 38 аж хуулийн этгээд бол тайлангаа өгөл явж байна. Одоогийн байдлаар. Анх бүртгүүлж байсан үедээ одоо харьцуулшгүй төвшөнд л хүрсэн баг л та тий. Компани маань одоо яг ямархуу цар хүрээтэй болчихсон байна. Өсөлтөл байлгүй яах вэ? Тухайн үед чинь бол хүмүүс чинь маркетингийн судалгаа битэл маркетинг гэж юу юм бэ гэдэг байдлаар ханддаг байлаа шин. Байгууллагуудаар ороод танад маркетингийн судалгааны хэрэгцээ байна уу? Бид нэр ийм компани байгуулсан юм аа. Маркетингийн судалгаа та нар зах зээлээ мэддэг бол өрсөлдөөний давуу талыг олж авах гэдээ ярихаар юу яриад байгаа юм бэ? Маркетингийн судалгаа гэж юу вэ? Наадах чи ойлгохгүй гэж хэлдэг байсан. Өнөөдөр 17 жилийн дараа болсон асуудал юу гэхээр хүмүүс ойлгодог болсон. Маркетингийн судалгаа хийх юмсан. Ер нь судалгаан дээр зөвөрлж одоо шийдвэрээ гаргадаг болох юмсан. Эрсдлээ бууруулах юмсан гэдэг байдал бол асар их өндөр болсон л доо. Яг уу бидний бас яг маркетингийн судалгаа гэж юу вэ? Маркетинг гэж юу юм бэ гэдгийг ойлгуулахад бол манай компани бас оруулсан хувь нэмэр бол нэлээд өндөр Монгол улсад бол гэж би хувьдаа боддог. За манай компани хувьд бол жилдвэл өнгөрсөн жил 18 оны байдлаар бол бид нэг 90 орчим мянган хүнээс судалгаа авсан байна. Аж ахуйн нэгж байгууллага ер нь хувь иргэнээс нийлдэлтэй 90 мянган хүнээс жилд нэг судалгааны мэдээлэл зөвлөлт гэдэг нь өөрөө асар том тоолтой манай улсын хувьд. Тэгэхээр нэг тэр хоёрт бол энэ хугацаанд бол бид нэр бас нэг 2002 оноос хойш 400 гаруй ер нь 500 орчим маркетингийн судалгааны ажлуудыг үл хийж хэрэгжүүлсэн байдаг. Тэгэхээр ерөөсөө жилд хийж байгаа судалгааны төсөл тийм үү? Түүнийгээ дагсан борлуулалтын орлогч нэмэгдэнэ. Мөн жилд мэдээлэл зөвлөж байгаа хүчин чадал гэдэг нь өөрөө бас нэлээд тухайн компани цар хүрээг үлдэх бол том үзүүлэлттэй. Тэгэхээр судалгааны компаниуд бол жилд хэдэн мянган хүнээс судалгаа авав, хэдэн мянган хүний мэдээлэл зөвлөлөө гэдгээр бас нэг өөрх ажил үзүүлэлтийг гаргаж өгдөг. Одоо үндэсний онцлог хэр байдлаар нөлөөлдөг, хэр их нөлөөлдөг вэ? Нөлөөлөх боломж байгаа юу? Ер нь бол та анзаарсан бол манайх үндэсний судалгааны компани гэж явж байгаа. Тэгэхээр
жишээлбэл Солонгосыг авч үзье л да хэвлээ. Солонгосч маш олон судалгааны компани байгаа. Өмнө Солонгосыг ярьж шээ. Тэгээд тэнд бол нөгөө нэг дэлхийн одоо хамгийн том AC нийлсэн байж байгаа, GFK байж байгаа, Ipsos байж байгаа, TNS бүгд байж байгаа. Тэгээд тэнд бол хамгийн том компани бол Hankook Research гэх компани гэдэг. Тэр нь Солонгос үндэсний компани. Японд бас яг л адилхан бүгд байгаа. Тэнд Intel гэх компани байгаа. Тэр Японы үндэсний компани. Тэгээд хамгийн том. Одоо яагаад жишээлбэл AC нийлсэн ч юм уу тэнд намар өнө чаддгүй юм бэ гэдэг ингээд бид нэр бас уулзаад асууна шүү дээ. Одоо ингээд очиод хурц семинарт явж байгаа. Тэгэхээр Солонгос хүний сэтгүүг Солонгос хүн сайн мэдэн шүү дээ. Тэрээс хэн нэгэн Жон ирээ тэр хүнийг мэдэхгүй шүү дээ. Японы сэтгүүг Япон хүн сайн мэдэн шүү дээ. Тийм учраас үндэсний онцлогийг харуулсан үндэсний судалгааны компани гэдэг бол байх хэрэгтэй байдаг юм аа. Number 1 гэдэг юм аа. Ямар том дэлхийн том судалгааны компани орж ирээд бол дээр нь хат хэцүү. Тэгэхээр MMCG компани гэдэг үл өөрөө яг л тэрнтэй адилхан Монгол хүний онцлогийг илэрүүлсэн Монгол хүнийг судалж байгаа юм чи Монгол хүнийг хэмбэ гэдгийг мэдхийн тулд Монгол хүний зан харилцаач өөр учраас тэрэн дээр суурилсан үндэсний судалгааны компани байх нь бол нэгдүгээр зөв. Гэхдээ бид нэр дэлхийн одоо судалгааны арга аргачлал загвартууд дээр суралцахгүй л явахгүй. Тийм ч учраас манай компани бол дэлхийн одоо хамгийн том компаниудад ажиллаж исэн зөвлөхүүдтэй болоод 4 жил болж байна. Тэр хүмүүс жилд 2 удаа ярьж манай хүмүүс одоо бас судалгааны арга аргачлалаар заа зөвлөдөг. Тэгэхээр энэ хүмүүсийн хүртэн төвшин дээр бид нэр өөрсдөө Монголын онцлогийг шингээгээд судалгааны яг Монгол хүнд Монгол хэрэглэгчид таарсан судалгааны арга аргачлал хөгжүүлэх хэрэгтэй. Энэ л одоо бусад компаниас давах ялгарх онцлог байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй хүн болгоныг амархан хийж дуурах юм хийгээд байх юм бол энд чинь ялгарл гэж гарч ирэхгүй шүү дээ. Та магадгүй зарим нь манахаас болоод явах бол таамаг шүү. MMCG компани судалгаа, төлөвлөгөө, маркетинг, сургалт гэсэн үндсэн чиглэлүүдээр ажиллаж байна. Тус компани 2008 онд олон улсын судалгааны SMR байгууллагын гишүүнээр элсэн юм. MMCG шиг судалгааны компани яаж баталгаатай болдгийм бэ? Тэднийг судалгаа сайн хийдэг гэдэгт яаж итгэх вэ? Ер нь судалгааны компанид юг тулгуурлаж итгэх хэрэгтэй юм бэ? Юуны түрүүнд энэ нь хамтын ажиллагаатай байгууллагуудаас нь харагдана. MMCG нь дэлхийд томоохонд тооцогдох зах зээлийн судалгааны SMR байгууллагын гишүүн. Тэр утгаараа SMR-ийн ёс зүйн кодекст нэгдэж, SMR-ийн мэдээлэл цуглуулах болон мэдээлэл дүн шинжилгээ хийх аргачлалыг нэвтрүүлсэн гэсэн үг л дээ. Энэ нь тухайн компанид итгэх итгэлийг төрүүлэх маш сайн үндэс суурь болж чадаж байгаа юм. Тэгэхээр MMCG компани хийж байгаа ажил олон улсын стандартын дагуу, олон улсын нормын дагуу гэдэгт итгэлтэй байж болно гэсэн үг. Хоёрдугаарт миний бодлоор итгэлцэл нь жинхэнэ харилцаа, хамтын ажиллагааг бий болгодог. Харилцагчид нь MMCG-гээр дахин үйлчлүүлж байгаа нь хамтран ажилласан туршлага дээрээ үндэслэн харилцагч өөрсдийнхөө бодит дүр зургийг олж харж чадсан гэсэн үг юм. Судалгааны дүн болон түүн дээр хийсэн шинжилгээ, зөвлөгөөний үр шимийг хүртсэн харилцагч санал болгосон маркетингийн зөвлөмжүүдийн үр ашигтай байдлыг бодитоор харсан байх гэж бодож байна. Бизнесээ өргөжүүлэхэд нь, зах зээлд эзлэх хэмжээгээ нэмэгдүүлэхэд нь ямар нөлөө үзүүлснийг харсан байх. Бизнес эхлэхийнхээ өмнө судалгаа хийх нь судалгаагүй эхлэхээс хэр ялгаатай байдаг вэ? Тэдэн хувиар илүү үр дүнтэй гэдэг ч юм уу, илэрхийлэх тоон үзүүлэлт байж болох уу? Миний бодлоор үнэхээр маш их нөлөөтэй. Учир нь ямар ч судалгаа хийхгүйгээр зах зээлд орж, шинэ брэнд зах зээлд танилцуулах, эсвэл үйлдвэр байгуулж, бүх хөрөнгө оруулалтыг нь хийнэ гэдэг бол мөрөөдөө тоглож байгаагаас ямар ч ялгаагүй. Та рулет эргүүлж байна л гэсэн үг шүү дээ. Тэгсний оронд шууд казинод тоглож, рулетний ширээн дээр азаа үзэх хэрэгтэй. Эсвэл шоо шиддэг ч юм уу. Учир нь та хэрэглэгчид юу хэрэгтэй байгаа вэ гэдгийг огт мэдэхгүй байна шүү дээ. Тохиолдлоор ямар нэг зүйл сонгоод л түүнийгээ зах зээлд гаргаж байгаа. Энэ маш эрсдэлтэй. Зах зээл чинээр гаргасан бүтээгдэхүүний 80% нь эхний жилдээ, эсвэл 2 жилийн дотор л дампуурч хаагддаг. Харин судалгаа хийх юм бол тодорхой зүйл их учраас арай илүү тав тухтай байх болно. Хэрэглэгчид юу хэрэгтэйг мэднэ гэсэн үг. Хэрэглэгчдэд хамааралтай зүйлийг хийж байна уу, үгүй юу гэдгээ мэдэх боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэмэгдэж буй үнц нь эрсдэлд бууруулж байгаа байдал нь маш том давуу тал болдгоо. Ер нь бол эрсдлээс хамгаалах зөөлөвч гэж хэлж болно. Чанартай сайн зах зээлийн судалгааны ачаар хэрэглэгчээ ойлгоно гэдэг бол ихээхэн ач холбогдолтой зүйл. Байгуулагдсан цагаас хойш MMCG компани олон улсын төрийн гадаад дотоодын нийт 200 гаруй байгууллагын захиалгаар 500 орчим судалгааны төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байна. Дараагийн хэсэгт MMCG компани үйл ажиллагаа хэрхэн явагддгийг сонирхох болно.
Бизнесийн болон нийгмийн бүх төрлийн судалгаа шинжилгээг голлох чиглэлээ болгон ажилладаг MMCG компани судалгаанд суурилсан маркетинг борлуулалтын зөвлөгөө, хүний нөөц чадваржуулах сургалт, байгууллагын маркетинг PR хийж байна. Зөвхөн 2018 онд л гэхэд 90 орчим мянган хүнээс судалгаа авчээ. Тодорхой сэдвээр судалгаа хийгдэх тохиолдолд тэрнийхээ нэг асуулга заавар хүмүүсээс юу олж мэдрүүл тодруулах ёстой вэ гэдгээ тогтоосны дараа энд нэг судлаач нараа мэдээлэл цуглуулах хүмүүсээ цуглуулна. Тэд нарт энэ судалгааныхаа зорилго ач холбогдлоо тайлбарлаж өгнө. Тэгээд судалгааны явцад гарсан асуудлуудад хэрхэн хариулах ёстой вэ гэдгээ тайлбарлаж өгнө. Ингээд хүмүүс маань судалгаандаа гарна, мэдээлэлээ цуглуулна. Цуглуулагдсан мэдээлэл нь шууд энд өдөртөө тухайн процесстой энд ороод ирнэ. Тэгэхээр энд сууж байгаа ажилтнууд маань бол тэр хүмүүсийнхээ ажлыг нэг зохион байгуулна. Хаанаас ямар судалгааг авсан байна гэдгийг нь банкын хяналттай харж байна. Хаагур явж хаанаас судалгаа авсан байна гэх тээ. Тэгээд дээр нь нэг мэдээллийг нь шалгана. Шууд тухайн моментод нь өөрөөр хэлбэл Увс аймгийн тест суманд судалгаа авагдсан байгаа бол интернетээр манай серверт ороод ирчин дата нь. Тэгээд тэндээс ирэхээс өмнө мэдээллийг нь аудио бичлэг тэгээд ирсэн дата энтертэй шууд тулгаж шалгаад дутуу мэдээлэл бодиттой бус зүйлүүд байх юм бол эргэж шалгах зүйлсүүд хийгддэг. Ингээд мэдээллийн нэг чанар шалгагдсны дараа энэ дата маань судалгаа төлөвлөлтийн газар дээр очдог. Тэн дээр сууж байгаа менежерүүд маань яг судалгааныхаа мэдээлэл дээр анализ хийж дүгнэлт судалгааныхаа дүгнэлт санал зөвлөмжөө боловсруулдаг ийм процесстэй. Энэ бол яг судалгааны гол хэсэг нь байгаа. Өөрөөр хэлбэл судалгааны мэдээлэл өөрөө үнэн бодиттой байж бидний хийж байгаа дүгнэлтүүд үнэн бодиттой тэгээд яг зөв чиглэлд зааж өгнө харилцагчдыг ажиллах тийм. Энэ жишээлбэл сонгоны хайрхан дүүргийн 5 дугаар хороо дээр ингээд нэг тухайн хэсгээс энэ өрхүүдээс судалгаа авсан байна гэдгийг ингээд харуулад байж байгаа тийм. За тэгэхээр энд бид нар таблетээр судалгаа авч байгаа тийм. Энэ бол судалгааны мэдээлэл цуглуулалтын KPI арга судалгаа танаас судалгаа ярилцлага авахч маань судалгаа ингээ авч байхад энд хоёулангийн ярилцж байгаа бид хоёрын ярилцж байгаа би асуугаа та хариулж байгаа хариултууд энэ бүх бичлэг маань аудио рекорд бичлэг нь хийгдчихнэ. Дээр нь энэ дата таны хариултыг судлаач маань програм дээр шивэд оруулчихна. Энэ дата болон voice record энтер маань шууд манай төв сервер дээр ороод ирнэ. Тэгэхээр бид нар нэг тэр бичлэгтэй нь болон датаг нь тулгаж шалгаад яг энэ өөрөө судалгаанд оролцогчоос ингэж асуусан байна, хариултыг зөв авсан байна энэ гэдэг ч юм уу ийм хяналтууд авах хийдэг байна. Дээр нь энэ таблет маань өөрөө нэг GPS координат энтер яг тодорхой цэгээс судалгаа авах ёстой гэж бид заагаад өгөөд явуулдаг тийм. Түүрэлт Улаанбаатар хотын бүх цэгүүдээс төлөөлсөн ийм цэгүүдээс судалгаа аваад ирээ гэж явуулдаг. Тэгэхээр энэ GPS координат тракинг нэг тэр судлаач маань хаагур явж хинээс судалгаа авсан бэ нүэ гэдгийг бид нар юуг нь авчна. GPS координатыг эндээс хянаад сууж. 2018 оны байдлаар тус компани бизнесийн байгууллагуудын бүтээгдэхүүн үйлчилгээ, үйл ажиллагааг сайжруулах, мөн олон улсын байгууллага болон төр засгийн бодлого, шийдвэр гаргалтанд туслах судалгааг орон даяар хийхдээ нийт 200 мянган өрхөөр зочилж 400 мянган орчим иргэдтэй ярилцлага хийсэн байна. Олон улс хүлээн зөвшөөрөгдөж байгаа шинээр гарч ирж байгаа тэр тоног төхөөрөмжүүдийг оруулж ирэх инновацлог байдал дээр бас нэлээд хаанч харагдаж байгаагүй зүйлүүд харагдаж байна л да. Хэр хэмжээний хөрөнгө оруулалт хийж байна? Бид нар бол харьцангуй маш сайн хөрөнгө оруулалт хийдэг гэж бодвол энэ чиглэлд. Жишээлбэл манай нуцаар судалгаа авах төв байна. Энэ бол 3 сая хүний төвөр автоматар үндэсний хэмжээнд хийгээл хүн болгон гар утас байж байгаа учраас ямар ч төврийн алдаагүй төлөөлч чадвар судалгаа их болцоод болчихж байгаа байхгүй. Тэгээ энэ судалгааны төвийг бид нар нэвтрүүлснээрээ жишээлбэл тухайн улс үндэснийхээ тухайн нэг асуудал дээр байр суурийг ойлгохын тулд нэг заавалч нэг хамгийн багадаа сар шаарддаг байсан байхгүй юу? 5 аймаг сонгож аваад ч юм уу тий. Тэгэл ингээл
нөгөөх рүүгээ очиод анкетаар аваал те. Тэгэхээр чи одоо ингээд утсаар учраас ямар ч хил хязгааргүй. Тэгэхээр ингээд мэдээлэл зөвлөлт нь одоо 3 хоногийн дотор ч юм уу хийгдчихдэг. Тэгсэн мөртлөө үндэсний хэмжээний төлөвлөлт чадвартай 21 аймаг бүх сумдуудаа хамруулсан те. Тэгмэд 7 хоногийн дотор үндэсний хэмжээний тодорхой байр суурин дээр асуудлууд ямар байгаа юм судалгаа гараад ирж байгаа байхгүй юм. Тэгэл нөгөө ерөнхийлөгчийн сонгуулиуд чинь 7 хоногоор рейтинг нь ингээл үнэлэгдээ явд. Яг сая бид нар ерөнхийлөгчийн сонгуул дээр бас хийж үзсэлтэй. Яг 7 хоногийн дотор ингээл үндэсний хэмжээний рейтинг нь гараад нөгөө өрсөлдөгчдийн мэн байр яаж солигдож байгааг хараад тэнгууд нөгөө PR-ын эйженсинууд нь тэн дээр нэг стратеги боловсруулад ингээд явчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол маш одоо бас нэг дэвшилттэй тал байгаа. Нөгөө талаасаа нөгөө нэг төр судалгаа гэж булан тойрол өөрөө л бүүлж штэ наадах чинь ингээл ярьдаг хүмүүс айгүйх наадах нь чи яаж идэх юм. Манайх ч нөгөө нэг таблетээр авдаг. Тэгээ GPS одоо ажиллаж байгаа 3G ажиллаж байгаа бүх зэгт судлаачаа би яг хаана байгааг нь харж чадж байгаа байхгүй. Тэгэхээр түүрийнхээ дархалтыг хэмжиж чадж байгаа. Тэр Чингэлтэй уулын орой дээр сонгогдсон айлс яг авсан байна уу гэдгийг GPS локейшнаар нь харждаг. Тэгээ энэ мэдчлэн энэ технологийн давуу талуудыг судалгааны процесс шингээж өгснөөрөө мэдээлэл зөвлөлтийн хяналт сайжирж байгаа, судалгаа хийх хурд сайжирж байгаа. Тэ ингээд маш олон давуу талууд байдаг. Тийм учраас судалгааны бизнес судалгаа хийх компани сонгохдоо энэ бүх процессыг нэг сайн нарийн ойлгож ингэж хандах хэрэгтэй. Тэ тэгэхгүй бол тэр чинь бас их ялгаатай нарийн юм яригдана л да. Яг одоо бизнес процесс талаас судалгааны юм чинь бол тэгээд түрүүний ярьсан eye track, neural lab энэ чинь бүр хүний одоо тархины сенсор энтрийг хэмжилждэг тий. Тэгээ энэ хүн энэ видеог үзээд ингээд айгу аз жаргал мэдэрч чинь тий. Энэ бидний өгч байгаа мессеж мөн үү? Энэ манай энэ болж ин за тэгвэл энэ видеогоо яг энэ хэсгийн жоохон секундын нэмчи. Энэ ийм төрлийн дүрсийг нэмээд өгье. Энэ дээр айгу доош анхаарал унтсан байна. Энийг ингээд катлчихгээл тий. Тэнгүүч нэг олон улсын гадны реклам чи эхнээсээ дуустлал маш гоё ингээд өрнөлтөө ч юм уу тий ингээд эхний 6 секундын дүрм мөрөм гэлээд 6 секундын анхаарал татаад цаашаа явдаг гэл тэр дүрмийнхаа дагуу ажиллаж байгааг үү гэдгийг чи яг ингээд технологи бид нар тэмч болцоог олгож байгаа байхгүй. MMCG компани маркетинг олон нийтийн санаа бодол, социологийн судалгаа үйлчилгээний ISO 20252 2012 стандартыг нэвтрүүлэн ажиллаж байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт цус компани цаашдын зорилтын талаар хүргэх болно. MMCG компани Nielsen, JFK, Ipsos зэрэг олон улсын судалгааны байгууллагуудтай хамтран ажилладаг. Тус компани 2017 онд 15 улсын 30 гаруй судалгааны байгууллагын мэргэжилтнүүд оролцсон Аз намхан далайн зах зээлийн судалгааны 9-р чуулганыг Монгол улсад зохион байгуулсан юм а. Монгол бол цөөн хүнтэй зах зээлийн хэмжээ хичнээн ихтэй одоо сурталчлаа хичнээн сайн судлаач гэсэн бас тодорхой хэмжээнд хязгаарлагдмал гэж үзээд байгаа л да. Олон улсад бас гарах боломжууд юу гэдэг юм. Бид нар одоо хамтдаа л олон улсад гарах хэрэгтэй гэж бодож байгаа юм л да. Клиентууд маань гарах хэрэгтэй. Тэд нар бол зүгээр яг нэг дистрибьютор болоод бараагаа лангуун дээр нь авчиад тавихыгаа экспорт хийж гэнэ гэж харах энийг үзэсгэлэн дуудалтанд оролцох чинь одоо зах зээл дээр одоо солонгосын засаг бараагаа одоо position брэндээ босгочлоо гэдэг асуудал хөвч хөөр шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр чи яг тэр солонгос хүний хэрэглэгчийн зам төлөвийг ойлгоод пакэжинг, бүтээгдэхүүний амт энтрээ тохируулад тэгээд ингээд одоо тэр сугуудаар нь хүргээд ингээд одоо хэрэглэгчийн сэтгэл санаанд нь тэр бүтээгдэхүүнээ майндд нь байршуулна гэдэг чинь асар өөр асуудал байхгүй юу? Тэгэхээр тэрэн дээр ажиллахад биднэрт солонгосын хэрэглэгчийн зам төлөвийг ойлгох одоо энэ саяны тэр инновашны одоо тэр бүтээгдэхүүнээ тестлэг барих судалгаануудыг хэрэгтэй болно. Тэнгүүд нөгөө одоо жишээлбэл солонгосын Поско манад захиалаад энэ тех судалгаагаа хийлгэж байгаатай адилхан бид нар солонгосын судалгааны агентлагт нь хандаад датагаа авчрангуудаа боловсруулах клиенттай өгчих болцоо бүрдсэн байхгүй юу? Сая тэр Аз намхан далайн зах зээлийн судалгааны байгууллагын тэр том чуулган ч яг л тэр боломжийг өгж шүү дээ. Яг Аз намхан далайд ажилладаг хамгийн топ судалгааны агентлагууд, зар судалгааны агентлагууд ирсэн. Тэгээд яг бид нар солонгосын зах зээл дээр яаж одоо ямар цугаар нь сурчлаад яаж хүнд хүрэхээ мэдэхгүй шүү дээ. Тэр чинь хийдэг зар судалгааны агентлагууд нь байж л байгаа байхгүй юу? Тэгэхээр яг ижилхэн аргаар л одоо тэд нартэй тэр хүмүүсийн бизнесийн модель юмтай ижилхэн тэр төвшөнд л одоо өрсөлдөх хэрэгтэй болно. Тэгэхээр манай клиент тэнд очиод ажиллахад
бид нар бас клиентийн судалгааг тэнд нь ингээд тэмдгийн судалгааны компаниар мэдээллийн цуглуулж авангуудаа анализыг хийгээд ийм байгаа юм байна гэдэг яг л одоо Toyota манайхаар судлуулдагтай адилхан бид нар одоо Монголынхаа компаниуд судалж өгөх болцоотой тэр системийг шүлжээг хаасан ухаан талаар тэр шүлжээг дотор бол бид нар орцсон байхгүй шүү дээ. Ер нь одоо зах зээлийн судалгаа хийлгэж байгаа компаниудыг харахаар тухайн зах зээлд лидершип хийж байгаа том компани корпорациуд нь бол бүгд маш сайн хийж байгаа. Дээр нь бол тухайн бизнесийн нэг эзэн өөрөө хэв төвшний одоо бизнесийн мэдлэгтэй хүн бэ гэдгээс хамаарч байгаа. Жижиг бизнес мөртлөө яг бизнесийг ингэж хийх ёстой гэдэг ингээд ойлгоцсон мэдсэн хүмүүс бол ингээд шинэ бизнес руу орохдоо асар ухаалаг орж байгаа байхгүй. Жижиг ийм бизнес байсан ч гэсэн ингээд нийт потенциалыг хараад иймэрхүү шеэртэй юм байна. Би ийм хэмжээний хөрөнгө оруулалт хийхэд бол болох юм байна. А энэ бол одоохондоо бол манай Монголд хүлээж болоогүй юм байна гэдэг ингээд бас тэгэхээр чинь заавал том бизнес дээр судалгаа хийх албатай гэсэн үг биш л дээ. Гэхдээ харамсалтай нь бол одоо яг ийм судалгаа шинжилгээтэй мэргэжлийн түвшинд бизнесийг хийж байгаа хувь бол асар бага л байна л да. Тэгээ мэдээж тэр бизнесүүд бол дийлэнх лидершип хийж байгаа бизнесүүд байдаг. Тэгээд ер нь бол бид нар сая тэр CMO судалгаан дээр одоо нийт маркетингийн 50 компани төсвийг ингээд харахад 75 тэрбум төгрөг байгаа байхгүй. Энд чинь бол одоо бараг нийт маркетинг зарцуулж байгаа зардлыг бол ингээд бараг л харуулж байгаа юм л да 80% та. Тэгэхээр яг судалгаа шинжилгээнд зарцуулж байгаа бүтээгдэхүүн хөгжүүлэлтэд зарцуулж байгаа зардал нь 10% хүрэхгүй зардлууд байгаа байхгүй. Тэгээд 80% нь бол ерөөсөө сурчилгаа, промошн зарцуулсан. Тэгээ энэ мэн өөрөө ямар тийм бизнесийн модулууд мань эрүүл бус байгааг харуулж байгаа юм л да. Жохон таарахын судалгаатай ялгарл үнц нь багтай хүчгүй брендийг гаргаж ирээд л бүтээгдэхүүнийг үйлдвэрлэл тэгэл рекламаар зодож хүнд хүргэж байгаа систем харагдаад байгаа юм л да. Тийм учраас одоо манайд Монголын үндэсний дотоодын ийм хүчтэй ингээд брэндүүд гарч ирэхгүй шүү дээ одоо тий. Маш олон жил бид нар хүлээж шүү дээ. Сайн гарч ирэхгүй, олон улсад өрсөлдөх чадваргүй байна. Яг энэ бизнес процесс маань ийм алдаатай байгаа үед бид нар бол экспорт бол мөрөөдөл хэвээрэл байсаар л дуусна л да. Танахаар үйлчлүүлсэн ч юм уу тэгээд одоо мэдээж хэрэглэгчийн нууц гэж байна л да тий. Гэхдээ амжилтанд хүрсэн одоо тийм гоё жишээ байвал бас судалгааны одоо энэ бизнесийн модулийг одоо амжилтаар хэмжин юуг нь амжилт хүү гэдэг чинь өөрөө бас их сонин асуулт л та. Бид нар бол ингээд жишээлбэл маш олон бизнесүүдийг яг эхлээс нь зогсоосон байдаг байхгүй. Тэгээ тэр бол ингээд өөрөө бид нар бол маш их амжилттай ажиллаа хийцэн гэж үзэж байдаг байхгүй. Маш олон тэрбум төгрөгийн төсөл ингээд том хотхон ингээл хийгдчихсэн байдаг. Жишээлбэл одоо Posco Group байна л да Солонгосын хөрөнгө оруулалт хийх гээд ингээд бид нар нөгөө нэг за энэ хороолол ингээд зарагдах нь үгүй юу гэл ингээл яах чинь ерөнхийдөө их гоё хотхон байна. Гэхдээ удаан борлогдох юм байна. Хөрөнгө оруулалт одоо нэлээд гацх юм байна. Гэл ингээд ингэждэгч гэдэг юм уу те. Өмнө нь бол ингээд нөгөө нийлүүл томсдолтой эрэлт өндөр байсан үед бол зарагдчих болдог байсан бол одоо энэ олон сонголтуудаас чинь өөрийнхөө яг төлбөрийн тооцоо, төлбөрийн нөхцөл, санхүүгийн боломж бүх юмдаа тохирсон тэгж байгаа хүсэж байгаа хамгийн best option нь хайн шүү дээ эргэлжтэй. Тэрэнд нь тохируулж одоо хөдөл одоо яг innovation, co-creation модель өөрөө ажилтдаг байхгүй. Энэ нь өөрөө баг 20-д үеч шаттай бизнесийн төсөл хөгжүүлэх загвар байдیں۔ Дийлэг нь цаасан дэрэгддэг. Одоо энэ хотхон бол иймэрхүү өнгө заястай болон ч гэдэг юм ингээ харуулж болно шүү дээ. Заавал барихгүйгээр тий 3D 4D ч харуулж болно шүү дээ. Тэгж яах заавал ингээд мундаам цутгаал ингээд бодиттой бизнесийг шууд хийж туршихаас өмнө 80% цаасан дээр шатаагаад засгуул засаад ингээд явуулчих болдгоор асар их зардал юм дэл гэж одоо эрсдэл бас бууруулдаг загвар л да. Хотуудын зах зээлийн хувьд харах юм бол одоо та хэлж штэ тий тухайн үед одоо тий анхны компани байсан гэжсэн. Одоо бүртгэлтэй өчнө олон компани болчиход байдаг. Өрсөлдөө ер нь ямар үт юм бэ? Яг өрсөлдөөн байгаа газар бүтээгдэхүүн чанар сайжирна шүү дээ. Тэр өрсөлдөө угаасаа байдгаар л байх л болно. Тэ? Өглөө болгол нар ургаж ард мандагтай адилхан шинэ компани үүсгэн байгуулагч төрж л байгаа. Тэ? Гэтэ зөвхөн компани гэхгүй хуулийн этгээд тэгэхээр чинь хувь хүн хийж болно. Ер нь бол маркетингийн судалгааны үйл ажиллагаа чи өөрөө зөвлөлт хүртгэн хамаарна шүү дээ. Тэгээ зөвлөлт хүртгэх гэдэг чинь бол Монгол хуулиараа хувь хүн хийж болно, хуулийн этгээд хийж болно. Яг зүгээр харин энэ олон дунд бол яг судалгааны ёс зүйгээ баримталсан илүү нэг мэрэгжлийн түвшинд үйл ажиллагаа явуулж байгаа компани гэдэг юм бол бас их өөр тоо гарна л. Өөр тоо гарна. Тэрнээс бол өрсөлдөгчнөр гарч ирэх асуудал дээр бол бид бол ерөөсөө маш таатай үлээж авна шүү дээ. Таны төсөөлж харж байгаагаар
За 20 жилийн ойдороо ч юм уу те 25 жилийн ойдороо ч юм уу танай компани ер нь ямар хуу болсон байх вэ? Бодтой. Яг бид бол яг та ер нь бол судалгааны мэдээлэл цуглуулалтын чанарыг сайжруулахыг л одоо өдөр тутмын хийж явж байгаа компани. Угаасаа. Тэгээ манайх бол одоо судалгааныг бүхэлд нь үзүүлж байгаа үйл тарийн компани шүү дээ. Яг л зөвлөгөөч тарийн компани. Дэлхийн том компаниуд яг үгээр зөвхөн мэдээлэл цуглуулалтын компани гэд ингээд чиглэлээр ялгарсан байдаг. Тэгээ бүгдийг хамтд нь хийдэг. Тийм болсон байдаг. Бидний хувьд бол зах зээл маань жижиг учраас бүгдийг хамтд нь хийгээл явж байгаа. 20 жилийн ойдоор бид нар болохоор яг үгээр Монголынхоо бас дэлхийн зах зээл дээр өрсөлдөх. Ялангуяа зүүн өмнөд Аз дээр Аз нөхөрлөө орнууд дээр өрсөлдөх хэмжээний бараа бүтээгдэхүүний зах зээлийг судлахад нь хамтран оролцоод илүү нөгөө нэг энэ олон улсын давсанд өрсөлдөх хэмжээний бүтээгдэхүүнүүд дээр хамтарсан судалгаа хийдэг төвшөнд хүрэхийг л эрмэлзэж байгаа. Гол нь. Судалгааны салбарын хөгжлийг тодорхойлж буй салбарын гагтагч үндэсний шилдэг үйлчилгээ үзүүлэгч MMCG компанийг танилцуулсан дугаар маань өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзъя.